Охтын үсэг, адтай үсэг, аав гэхэд ордог аа үсгийг үзнээс хойш алтан номыг уншдаг болсон. Аав гэхэд ордог аа үсэг би байна. Эхэл эзмийн дэд, элгэн нутаг иргсийн дэд, ээж аав энергийн дэд, энхийн дэлхий иргсийн дэд, ээж кортгийн үсэг би байна. Үсэг эхэл эрдмийн дэд, элгэн нутаг ирхмийн дэд, ээж аав энергийн дэд, энхийн дэлхий иргсийн дэд, ээж гэхэд ордог үсэг би байна. Үсэг энэ үсгийн нэгт холбоосыг ташуу болгон татаад үзээ мөг алтж одог үсэг би байна. Энэ үсгийн нэг холбоосыг ташуу болгон татаад үзээ мөг алдандан чодог үсэг би байна. Зүгээрээ гэртээ дундаа мэдээ тийм тасаг ад гэдэг ордог үсэг би байна. Үсэг олон дийлээ худам сан тэ хот гэдэг ходог үсэг би байна. Ухаан далай намаа шигтээ усан далай будаа шигтээ ухаан бэлүү төгөлдөр үсэг би байна. Тухраг аагийн дундуур нэрийн зураас зучлаа дундураа тэцгээ хаваада уншиг бочлоо от гэхэд үсэг би байна. Үсэг үг болгох чадaltaй үг болгох өвдөлтэй үндсэн эсхийн нэг үндэс гэхэд ордог үсэг би байна. Яруу сайхан их хэлээ ямаг дээдэлж яваарай. Яруу гэхэд ордог яа үсэг би байна. Их шиг үсгнүүд маань хамтдаа үндсэн 7 өгшийнхаа шүлгийг уншицгаая. Үсэг гэдэг билээ. Энэ чадвар бид 7-9 үсэг гэдэг билээ. Ертөнцийн 9 гараараа ерөөлөөгөл цацал өргөдөг ер бүсэн сайхан зэнсэл ерөөсөө миний Монголын ерөөсөйхэд ордог үсэг би байна. Яа үсэг харваад христэрсэн хоорондоо түн адилхан хос цэгээрээ ялгадаг хоёр цэгтэй яа үсэг би байна. Энэ үсгийн ихсэстэй үсгийн төгсөстэй 15 андуурмаар юу үсэг би байна. Хастаг 6 ихшин толгой сайн нэж хас ихшиг бүтээдэг хагас би байна. Данзэр хэдээд наваг дуудахт ирүүгийн хід эдэмтэн багнан дадээ ирүүгэд одог би байна. Жодож хийдэг Сэрнэс хаажин төрөөдөг сэдэг гэдэг одог их үсэг би байна. За одоо туслах 6 их шиг маань хамтдаа өгөө уншаарай. За. Хөмөр тавсан шилэн аяг шиг хүндээж ирсэн харанхуй өнгөсөг пингүү хандаад ордог үсэг би байна. Хатуугийн тэмдэг гэдэг гажижигтэй нэлтэй би яа хоёрыг өмнөх өмнөөс ялах тутлaalах хөвгтэй би бими жахан бичгээд амхан хатуугийн тэмдэг би байна. Дөөний тэмдэг гэдэг
Зөндөө нэртэй би зэрвэс намайг харвал 6-гийн доотой төстэй бимэн хитгий жаахан ч бичгээ бити мартаарай. Зөөлөө тэмдэг би байна. Фэ үсэг танил биш содон үсэг ташгаа тулсан фэ үсэг фотортой формын хувцас фото зураг флаш диск гэд гадаад үгэнд зөндөө ордогч ганцхан монгол үгэнд ордоггүй фэ үсэг би байна. Гар кино кабел гэд хэвштэй төстэй кауси татад ордог гадаад нэг тийс намайг хин сатур гэдэн зэрэггүй кауси би байна. Мөх хөх тэнгэрдээ миний их орны монгол ингээд ордог эм үсэг би байна. Нам усаар намын нөхөр бодлоор нам гişэ ордог би энэ өсөг би байна. Сах хүзүүртэй савгараатай малгасыг лаадаг сордог эл өсөг би байна. Би өсөг баяр баясгалантай бахтан амжилттай баялаа гэхэд ордог би өсөг би байна. Аюугүй тоосик ахадсэ ажур намсик фа гэхэд ордог вэ өсөг би байна. Ир өсөг хэлэхэд хэцүүж гэглээ хүүхэд бидний найз радио хөт ордог ир өсөг би байна. Зэрэг цаваа зэгүү зогсо зэгүрээ дэлэс зэзэггүй зэсүү зэгтэй сав зэсэг зэмэс зэмнэтэй татдаг зэсэг би байна. Зэрвэс хасагайнан зэ үсги горын тоо гэдэг юм амдуу хараагүй ижил шүү бит хоёр зүгийн заан зараагээд зөндөө амтнэнд зэ үсэг бичин зэ үсэг би байна. Хараач чигэрсэ хагаш дуу иртэ саад их дортыг иш үсэг бие. Даруун долгоон цантай дондой дүүрэн байдаг далай гэхэд ордог дэ үсэг би байна. Зүүчин даачин долоом дэлгээд ирсэн дээлж товч гэхэд ордог зэ үсэг би байна. Тэнгис хааны удад шин зэрэг зэтгэлдээ шибэний мөн төгөлчөө үсэг би байна. Фэ үсэг ханы долгон шиг хэлбэртэй хаажлаа авшиг дүүрстэй хэрэглэх тэмдэгтэй төстэй хэ үсэг би байна. Үе тэнгэрээ 16 ихшиг
Эндмийн үсгээр хэлж, эхлэн суралцаж, инхний хөөрхөн шавнар мань өнөөдөр ийхүү сурагч болон эдмийн үсгээ хэлэхэд сурсан баяраа тэмдэглэж байна. Өөрийн шаргал туяа заслаар өглөөний наран урган мандсан ачит аав ээж, ачит багшийнхаа буйнаар адраа үрсэн минь ухаан нэмж хөгжнөө. Та бүхэндээ зориулсан ганц чимгийн аялгау өсөх сурлаад өг эрэгдэдмаа огштой нэгэн ангийн сурагчид дуулж хүрэх гэж байна. За нэгэн ангийн сурагчдаа баярлалаа. Багшаа бие шүлгээ ангаараа уншнаа. За эхлээрээ хүүхдүүдээ. Багшаа бие цэвэрхэн гэж шүлгээ ээжээ уншаа бие. Багшаа бие. (2024-өөс 2025 оны хичээлийн жилд тус сургуулийн 1-р ангийн 3 бүлэгт 107 хүүхэд сурч байгаагийн 39 бяцхан шавнар минь энэ эрэгдэдмаа агштай нэгэн А ангид сурдаг юм аа. Тэгээ өнөөдөр энэ сурагч болсон анхны жилээ үсгээ үзээд уншиж, бичиж одоо чаддаг. За үүнээс гадна дуулж, бүжиглэж одоо ингээд шүлэг уншиж чаддаг болсныхоо баярыг та бүхэндээ багш, эцэг эхчүүд, аав ээж, ах эгч нартаа ингээд тайлхимж байна. Ингээд энэ бол энэ бяцхан хүүхдүүдийн маань ерөөсөө баярт өдөр байгаа. Эцэг эхчүүд маань хүртэл ч гэсэн баярлдаг. За ингээд хүүхдүүддээ одоо мэдээж эрдэмтэй сайн хүн болоорой гэж өрөөгөөд та бүхэндээ эцэг эх асран хамгаалагчид нартай бас хүүхдүүдэд дэмжиж, үргэлж тусалж багштайгаа хамтарч ажиллахад бас талархал илэрхийлье. За хүүхдүүд маань орж ирж ах шиг байна тий. Одоо суух юм уу тий? За тэгээд би бас хүүхдүүдтэй хандаж бас их үг хэлье гэж бодож байгаа. За хүүхдүүд маань орж ирэх хооронд эцэг эхчүүддээ одоо бид нэр хүүхдүүд маань уншиж бичээд сурчлаа. Одоо энэ цаг үеэс нь эхлээл ерөөсөө бид нар хүн болох тийм ээ, хүн болгож төлөвшүүлэх үйл бид бүгдийн хамтын үйл ажиллагаагаар илэрдэг. Тэгэхээр
бүгдээрээ би нэг уриалга дэвшүүлмээр байна. Юу вэ гэхээр хүүхдүүддээ бусдад баярлаж, талархаж, бусдын амжилтанд баярладаг, талархдаг болгож ийм сайн сэтгэлтэй, сайхан сэтгэлтэй хүмүүс болгоё. Энэ маань юунаас эхлэх вэ гэхээр аливаа үйл ажиллагаан дээр бусдаа алга ташиж баяр хүргэж сургая гэсэн ийм одоо уриалга дэвшүүлж байна. Та бүхэн мэдээж бас дэмжих бах. Хүүхдүүдэд ийм болгохын тулд та бүхэн ч гэсэн өөрсдөө үлгэр дуурайл үзүүлэх хэрэгтэй. За нэгэн агийн за баярлалаа. Нэгэн агийн хөөрхнүүд ороод ирсэн үү? За сайн байцгаана уу нэгэн агийнхаа? Сайн уу? Сайн байцгаана уу? За өнөөдөр их гоё өдөр байна те? Тийм үү? Та нар одоо ингээд цэцэрлэгээ сургуульд ирээд уншиж чаддаггүй байсан, уншиж чаддаг боллоо. Тийм үү? Бичиж чаддаггүй болсон, бичиж чаддаг боллоо. Ингээд багш нь та бүхэндээ томоос том баяр хүргэе. За тэгээд миний хүүхдүүд энэ сайхан сургуульдаа 12 дугаар анги төгслөө сайхан одоо сурж эрдэм ном их сурж мундаг хүмүүс болоорой гэж багш нь өрөөж байна. За ингээ амжилт хүсье. Та нар ястаа мундаг байна. Мундаг байна. Их гоё дуулж гин, гоё шүлэг уншиж гин, гоё ярьж гин. За ингээд хүүхдүүдийн маань ийм мундаг болгосон эцэг эхчүүдтэйгээ хамтар сайхан ажилласан Иргэцмаа багштай бас баяр хүргэе. За багш маань аав байна. За Иргэцмаа багштай баяр хүргэе. За тэгээд 1-р ангийн хүүхдүүдийг уншиж, бичүүлж, бодуулж сургана гэсэн одоо ийм ажил бол багшаас маш их одоо хүч хөдөлмөр шаарддаг. Ингээд бас сургуулийн захиргаанаас багшийнхаа бас одоо энэ богино хугацаанд энэ одоо хийсэн их хөдөлмөрийн үнэлж одоо ур чадварын 25%-аар ингээд шагнаж байгааг та бүхэнд бас мэдэгдэхэд таатай байна. Яагаад багштай амжилт хүсье. За, манай багш ангидаа орж байгаад үг хэлнэ гэсэн шүү. За, ингээд эрхэм хөрхөн шавнарт маань урам хайрлаж үг хэлсэн захирал багштай баярлалаа.
bouger, vas-y, remets tes formes. Suis-moi, tu vas kiffer, pas moyen que tu dormes. Bombastique, à la fois bombastique, eh oh. Bombastique, je veux ton bombastique, eh oh. Bombastique, à la fois bombastique, eh oh. Bombastique, je veux ton bom, bom, bom. Eh baby, bombastique, à la fois bombastique, eh oh. Bombastique, je veux ton bombastique, eh oh. Bombastique, à la fois bombastique, eh oh. Bombastique, je veux ton bombastique, eh oh. За бүгдээрээ сайн байцгаана уу? Та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргье. За ингээд Эрдмийн аянд ага авьяасвилэг ур чадвар оюун ухаанаар зарцуулан аагаас яа хүртэл уншиж сурсны баяр нэгээс 100 хүртэл тоолж бодож сурсны баяраа хийж буй бяцхан хөөрхөн шавнаар Эрдэмтэн багш эцэг их асан хамгаалагч та бүхэндээ Эрдмийн баярын мэнд хүргье. Нэгэн оюун ухаанаар Тэнгэрийн харин дэгэрч татарч байг гэрэл гэгээр дүүрэн байгээ. Бат жаргалын дүлгүүн. За миний хүүхдүүд энэ уртлаар тайзны уртлаар ирээрээ. За бат жаргалын дүлгүүн. Бат жаргалын дүлгүүн. Од баяр. Од баяр. Ац бэлэг. Ац бэлэг. За. Од баяр. Ац бэлэг. Маралжин. Маралжин. Цэлмүн. Мөнхчин. За маралжин, цэлмүн, мөнхчин. Цэрэндорж. Цэрэндорж. Мөнхчин очоор миний охин тийшээ. Цэрэндорж. Хасар. За хасар. Очир эрдэнэ. Хасар миний тэр цааш яваарай. Очир эрдэнэ. Өөр аваад яваад. Та очир дээр. Миний хүн тийшээ бүгдээ очир. Намын жаргал. Энрэл. Хүслэн. Намын жаргал, энрэл. Хүслэн. Бэ хүслэн. Анхлуун. За анхлуун захирал өгшөөс аваарай. Хүслэн менежер өгшөөс аваарай. Мөнх од. Хүй. За мөнх од. Анхлуун. Анхлуун ирж ин тий. Мөнх од. Мөнх од. Мөнх од ирж батламжаа аваарай. Бумчин. Бумчаа басараа миний хөө басараа. Мөнх од. Бумчин. За бумчин маань тэндээс гүгэд иржээ. Ануучин. Тэр захир тагшаас аваарай. За. Оо хүслэн.
Оо хүслэн ануужин. Оо хүслэн. Ануужин оо хүслэн чингүн. Хурд яваарай минь яахан. За. Оо хүслэн. Чингүн. Мэргэн од. Мэргэн од. Сондар. Мэргэн од сондар. За мэргэн од маань эдээс ирж байна. Сондар маань ирж байна уу? Сондар. Бат бэлэг. Бат бэлэг. Бат бэлэг. Бат бэлэг. Шүрэн цэцэг. За батламж аав хүүхдүүд маань тийшээ бэлдэж байгаарай. Хүлээгээд. Шүрэн цэцэг. Эможин. Эможин. Их хамгаалан. Эможин их хамгаалан. Энгүн. Энгүн. Их хамгаалан байна уу? Их хамгаалан. Энгүн. За, их хамгаалан ирээрээ. Нандин болор. Нандин болор. Төгс. Хурц. Хурц. Энх од. Хурц. Энх од. Яасан миний охин? Зураг дарах. Совд эрдэнэ. Совд эрдэнэ. Барс болтын дүлгөөн. Дүлгөөн. Бэ дүлгөөн. Итгэлт. Оо итгэлт. Итгэлт. Төгөлдөр. Хөшөөс аваарай. Төгөлдөр. Ананд. Ананда. Ананд. Гигэн заяа. Ананд. Гигэн заяа. Ариун зул. Ариун зул охин маань байна. Гигэн заяа. Ариун зул. За, батламж гардуулах үйл ажиллагаа маань дуслаа. За, баярлалаа. За, одоо бүгдээрээ зураг авахудаад дараагийнхаа үйл ажиллагаанд орно шүү манай эцэгчүүдээ. Хамгийн гол нь нөгөө нэг энэ хөтөлбөрт байхгүй нэг юм нэвтрүүлэг орж ирж байгаа учраас манайхаас өөрсдийнхөө видеог авчий. За тэгэхээр ийм байгаа. Манай дээр зориулаад нэгэн чин сэтгэлийн мэдчилгээ ирсэн. Тэгээд би энэ мэдчилгээ хүргэх гээд таныг зориод ирсэн байгаа. За тэгээд өнөөдөр баярын үйл ажиллагаа юу нь ямар хөө болж байна? За энэ өдөр миний хүүхдүүд одоо ингээд саяхан 6 настай аав ээжийнхээ гараас хөтлөлөөд орж ирсэн болвол одоо ингээд эрдмийн баяраа тэмдэглээд маш их гоё баяр баясгалтай аав ээжийнхээ өмнө сурсан мэдснээ танилцуулаад маш их сэтгэл өндөр байна бидний. За баярлалаа. Ямар гоё юм бэ. За танд зориулаад ямар ч байсан эцэг эхчүүдээс нь хүүхдүүдээс нь энэхүү сайхан цэцгийн баглааг. За тэгээд энд нэг юм чин сэтгэлийн захиа манай дээр ирсэн. За тэгээ манайх чинь загталтай, шүлэгтэй мэдчилгээ явдаг. Тэгээд ээж аауд болон хөөхөн бяцхан багчуудаас нь зориулаад нэгэн загтлыг танд явуулсан байгаа. Тэгэхээр загтлаа сонсоход бэлэн байна уу? Бэлэн байна. Маш их догтлж байна. За ингэсэн байна. Хайртай багш, боловсролын тэргүүний ажилтан заах арга зүйч Иргэдтмаад 142 дугаар сургуулийн 1-ийн А ангийн эцэг эхчүүд болон хөөхөн багчуудаас нь баярын мэндийг хүргье гэсэн байна. За энэ загтал дотор эцэг эхчүүдийнх нь маш гоё чин сэтгэлийн захиа байгаа. Бидний ийм хөөрхөн багчуудын бүгдээринг нь сэтгэл зүрхнээсээ маш сайн
зааж, сургаж, бүх сэтгэл зүрхээ зориулж байгаа багш танд бид бүхэн чинь бүгдээрээ маш их баярлалаа гэж хэлүүлсэн байгаа шүү. За тэгээд энэ бүх загтал дээр бас юу гэж бичсэн бэ бүгдээрээ харцгаая. За ингэсэн байна. Сайн байна уу? Эрхэм хүндэт багш танд эрдмийн баярын мэндийг хүргье. Яг одоо бид бүхэн бүгдээрээ нийлээд сууж байна. Энд байгаа бүх хүүхдүүдэд нэгийг ч алгасалгүй маш сайн сэтгэл зүрхээрээ хандаж байгаа танд биднэр чинь бүгдээрээ маш их баярлаж явдаг шүү. Энэ өдөр бид нар танийгаа маш сайхан баярлуулж чин сэтгэлийнхаа үгийг хэлье гэж бодсон юм. Зарим үед таныг ойлгохгүй, зарим үед таны сэтгэлийг гомдоосон үеуд биднэрт байдагт уучлаарай багшаа. Энэ бяцхан үрсийг минь одоо та хэл мэддэг, үг мэддэг, таньж сургаж байгаад бид нар чинь бүгдээрээ маш их баярлаа. Хүүхэд болгон эцэг эхтэрээ очиод багшаараа маш сайн бахархаж ярьдагт бид нар маш их баярладаг юм шүү. Таньда хязгааргүй их баярлаа. Хүүхэд бүрийн эцэг эх танаар маш их бахархаж байгаа шүү гэж хэлүүлсэн байна. За нийт эцэгчүүдтэй маш их баярлалаа. Сэтгэл маш их тогтолж байна. Бүх хүүхдүүдэд хайртай шүү. Хүүхдүүдийн минь гэр бүл болсон. Эцэгчүүдтэй маш их баярлалаа. Та нарынхаа хүчээр бид нар явдаг юм шүү. Бидний бүх ажил бүхэн та нарын минь хүч хөдөлмөр байдаг юм шүү. Хайртай шүү гэж хэлье. Гоё юм давтагдчихгүй бэлэг байгаа. За энд ингээд хүүхэд болгоных нь зураг болон гарын хээнүүдэн байгаа. Энэ албаны хэвд хизээж арилж өгөө болохгүй. Хүүхэд болгоны албаны хэвд багшаа баярын хэмжээ хүргэж баяр хүргэсэн байгаа. Энэ хүүхдүүдийн эрдмийн талаар маш сайхнаар зам тавьж байгаа. Эрхэм багш танд эцэг эхчүүд бүгдээ маш их баярлаж байгаа шүү. Гомдооч сэтгэлийн төнөөж байсан үе болгоноосоо бид нар уушлахгүй байна. Бүх зүйл тааман амхан байх баярлалаа. За баярлалаа та бүхэндээ. Маш их гинтийн зүйл байлаа. Би ч их нулимс ойрхон үнэлтэй. Тэгээд ингээ уйлчаараа ярьж чаддгүй. Тэгээд маш их гоё бэлэг бэлдсэн байна. Энэ бол миний амьдралтаа авч ирсэн хамгийн том, хамгийн дурсамжтай бэлэг байна. Тэгээд маш хайртай шүү гэж хэлээ. Одоо хайртай гэхээс өөрөө орж ирсэн. Баярлалаа та нарт. Ямар гоё юм бэ? Ерийн малчны хотноос ертөнцийн дэвжээнд гаргасан, ерхөг найрсан талаас 9 гарагт хүргэсэн багш та хүүхэд шүүгсэн их өргөөний эзэн нь юм. Багш та хүсэл долгилсон ирээдүйн замын их юм аа. Хайртай багш та баярын мэндийг хүргье. За тэгээд эндээс бас нэгэн эцэг эхийг төлөөлж багштай бас үг хэлнэ үү хэмээн урьж байна. Тэгээд таныг бас урьж юм тийм ээ. За ингээд эцэг эхээ төлөөлөөд бас багштай гоё мэдлэгээ хүргүүл. За тэгээд баярлалаа хонгороо энд ирж ингээд мэдлэгээ хүрүүлж багшийн минь сэтгэлийг хөдөлгөж чадсан байхаа гэж бодож байна. Эргэсдэн багштай бид нар бол 38 39 хүүхэд ингээд төсгөж байгаа. Нэгдүгээр анги үсгэлийн баяр анхстаа үсгээ мэдхгүй үсэг байтугай баг нэрээ аав ээжээ ч гэж дуудаж чадахгүй орж ирсэн хүүхдүүд бас зөндөөл байгаа. Өнөөдөр гэхэд ингээд 38 үсгээ ямар хөөрхөн уншиж энэ хүртэл сургаж хүмүүжүүлж биднээс илүү их цагийг зарцуулж байгаа багштай үнэхээр их баярлалаа. Эцэг эхчүүдийнхээ өмнөөс бүгдөө таньда хайртай шүү л гэж хэлье да. Загтал гэдэг бол хизээж арилахгүй бас
энд бол эцэг эхчүүдийнх нь хүүхдүүдийнх нь маш гоё чин сэтгэлийн бэлэг байгаа. Тэгэхээр багшдаа зориулаад энэхүү сайхан загтлыг гардуулан өгье. За ингээд багшдаа зориулаад хүүхдүүдийнх нь бас үгнүүдийг бүгдээрээ сонсъё. За багшдаа зориулж юу гэж хэлмээр байна? Багшаа надаа би бүжиг зааж өгсөнд баярлаа. За багшдаа зориулаад маш гоё шүлэг уншиж чадах уу? Чадахгүй. За тэгвэл дуудуулж чадах уу? Дуудуулж. За энийг уншчих. За энэ юу гэж байгаа юм? Багшдаа зориулаад гоё юм бичсэн байж юу гэж байгаа юм? За. Би багштай хайртай шүү. За. Нас. Хорвоод. За. Байхгүй. Мэндэн. Сайхан. Алаг. Гагцгүй. Гарцгүй. Багш хүнд заяачээ. За ингээ багштай гоё мэдлэгийг өгчих. За өгч. За ийшээ. Доошо бууя. За. Сайн уу хүүхдүүдээ? Сайн уу? За, үсгийн сурсан гоё юм уу? Бүгдээрээ уншиж сурсан уу? За, та нарыг уншиж сурсан баяр хүргээд бид нар өдгөрийн орноос амьдад хүрээд ирлээ. Одоо манай өдгөрийн баатрууд маань та нарт бүжиглэж үзүүлэе гэж байна. Та нар хамтдаа гоё бүжиглээрэй заа юу? Бүгдээ хоёр тал хөөрөх штэ тий. За, одоо тэгвэл нэг житэй хоёртойгоо Where did you come from? Where did you go? Where did you come from? Kathmandu. Get out in Kathmandu. I've been there a long time ago. Where did you come from? Where did you go? Where did you come from? Kathmandu. Where did you come from? Where did you go? Where did you come from? Kathmandu. Get out
шүү. Шууд засаад явчих юм байна. За манай ордогч тав. Ваа. За дахиад нэг хол үзэж чугаа. Үзэж ваа. За ястаа үзэж юм аа. За одоо манай лист атад тустай зүйлүүд тодорхойлно. Эцэгчүүдээ атад тустай тодорхойлно шүү заа юу. За манай ордогч номер 1 маань нэгт өгсөн шүүстэй үлгээ. За ордогч 2-т. За ордогч 3-т. Чи баг авчихсан юм шүү. За ордогч 4-т. Ордогч 5-т. Манай оролцогч 3, оролцогч 5-т дахиад нэг удаа шүүгээд өгчөдөг хүү хитүүлээ. За манай оролцогч 3-т. Манай оролцогч 5-т. За яачгүй сонсдог манай оролцогч 5-т маань мис очиж байгаа юм байна. За ийшээ зогсчих. Одоо мистер шалгарууд идэх үү? Надад нэг бэлэг байгаа. Энэ юу вэ? Энэ шүү дээ. Энэ юу вэ? Бамбарш. За, ихтэй оролцогч. Манай ихтэй оролцогч юм байна. За, манай дөрвөн манай бэлэг болсон байна. За, гарын бүсээ явсаа. За, манай бүсээ явсаа. Бүсээ бүсээ.
холбох аргыг заасан багангийн багшаа баярлалаа балчирхан би чинь бичиж сурлаа багангийн багшаа баярлалаа балчирхан би чинь бичиж сурлаа багангийн багшаа би хайртай ухан сэрсэн бодин санд минь Хабадах аргыг заасан багангийн багшаа баярлалаа балчирхан би чинь бодож сурлаа багангийн багшаа баярлалаа балчирхан би чинь бодож сурлаа багангийн багшаа би хайртай Сарудад минь зүүн шахарлыг заасан багангийн багшаа баярлалаа балчирхан би чинь уншиж сурлаа багангийн багшаа баярлалаа балчирхан би чинь уншиж сурлаа багангийн багшаа би хайртай Ой,